Фрэнс Трэч. Дэгч Монголын төлөө Монголын Аст компани. Өвөр хоёр жанчвадын нэхо Адыс хүртдэг нагал хайрхан та Жагрийн орны чигүр тэнсоо Жаргахар ирдэг хангаймино арсан ёомсо өвөр жанч болонгийн таринтай арсан өвөлдөж хүлддэг би амьд уустай урхны орны бүмэн шуу буцаха мартан Үлждэг нутаг мэн Усан дотро гад хадгылсан Усын агар ним юм шо Задуу насны алтын хан дурдалтгаад Задгай цагааны Бүжгэн дуурья Арб жанч болонгийн Асбанхан сайлхан нэ Авыр зандынгийн айхыд мүнэртэй Хайрын орны хамаг шуу Хайрха мартар өвлждэг нутаг мэн Болдан бурхан одымда зэлбра Өтхүр сэтэл әрүүсін жаргаарай Үлгийн овоңдо түгүргөж Үндөр тэнгірте сүсілін мүргөрлэ Ахлтан айғанд сүгнүч бәрсан Әрүүхін бұмбейін аршаң үйом шо Бұңғын айған үргіч бәрсаң Мүңхийн осы шиг аршаң үйом шо Өнөөдөр аюуны тэтгэгч Ужирт Йода